Өдөр мэндийн үзэгч та бүхэн 15 цагийн мэдээ хүргэе. За яг энэ цаг мөчөдөө сонгуулийн ерөнхий хорооны удирдлагууд хуралдаж байна. За тэд ерөнхийлөгчийн сонгуулийн 2 дугаар шатны санал хураалтын өдрийг одоо дахин харахаар болсон байна. За сонгуулийн ерөнхий хорооны одоо удирдлагуудын гарсан шийдвэрээр бол 7 дугаар сарын 9-ний одоо нэм гарагт дахин 2 дугаар шатны санал хураалт явуулахар төлөвлөж байсан. Харин энэ хугацааг найжтуулж 7 дугаар сарын 7 буюу за баасан гараг болгон өөрчилсөн байна. За энэ талаарх мэдээллийг сонгуулийн ерөнхий хороо 16 цаг 30 минутаас хэвлэлийн байгуулалт хийж олон нийтэд мэдээлэхээр болсон байна. Дараагийн мэдээ хүргэе. За өнгөрсөн өдрүүдэд ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураалт явагдаж дууссан. За ширүүхэн өнгөрсөн 2 хоногт компаниудын хувьцааны үн буурчээ. Хөрөнгө оруулагчид сонгуулийн үр дүнд хүлээлт үүсгэснээр бонд болон томоохон компаниудын хувьцаа унсан байна. За дэлхийн санхүү эдийн засгийн томоохон агентлагууд ч ханшийн уналтын талаар дамжууллаа. Гэхдээ удаа үргэлжлэхгүй гэдгийг онцлсан байна. Аливаа хөрөнгийн зах зээл өөрөө гадаад орчны мэдээлэлээс ялангуяа улс төр эдийн засгийн орчны мэдээллийг их мэдрэмтгий үн ханшийн савлгаатай хөдөлгөöntө байдаг энэ зах зээл. А Монгол улсын хувьд бол ерөнхийлөгчийн сонгуул нэлээд томоохон үйл ажиллагаа бөгөөд томоохон үйл явдал мөн. Ийм учраас Монголын холбоотой үндсэн асуудад тодорхой хэмжээний өөрчлөлтүүд гарч байна. Харамсалтай нь нэлээд үнд олон үндсэн дээр сөрөг өөрчлөлтүүд буюу уналт ажиглагдж байна. Энэ бол мэдээж хэрэг гадаад зах зээл дээр саяны ерөнхийлөгчийн сонгуулийн нөхцөл байдлыг харьцангуй болгоомжтой хүлээж авсан гэсэн ийм дохио байна гэж ойлгож байна. Ер нь үндсэн асуудын үн цаг зуурын мэдээллүүдээс хүчтэй хамаардаг. Энэ нь бол тухайн мэдээг зах зээл хэрхэн яаж хүлээж авсан бэ гэдгийг илэрхийлдэг. За энэ төлөв цаашаа хадгалагдах уу эсвэл буцаад эргээд үндсэснүүдийн үн өсөх үү гэдэг нь нөхцөл байдал үйл явц цаашаа хэрхэн яаж өрнөх вэ гэдгээс хамаардаг. Тэгэхээр мэдээж энэ удаагийн сонгуулийн нэг онцлог нь өөрөө сонгуулийн сурталчилгааны нөхцөл байдал маань урд өмнө байгаагүй харьцангуй нэр дэвшигчид маань нэг нэг рүүгээ дайрсан. За олон нийтийн ярьж байгаагаар бол хар PR нь давмгаалсан ийм сонгуул боллоо. Гэхдээ манай улс төрчид ерөнхийдөө улс төрийн соёлтой болох хэрэгтэй байна. Ард түмэн таалагдах тодорхой улсын хурал, тодорхой сонгуульд нэр дэвшиж өөрөө гарахын тулд Монгол улсын нэр хүндэд зөргөөр нөлөөлөх, Монгол улсыг муухай харагдуулах тийм үйлдэлийг бол улс төрчид хийхгүй байх нь зүйтэй байна. Ер нь улс төр хийн гэдэг зүйлээ бид харьцангуй буруугаар ойлгоод хит хар бараан тийм улс төрийн үйл явц өрнөд энэ удаа. Энэ нь бол бидэнд эргээд бол тийм сайн зүйл биш юм аа л гэж харж байна. За тэгвэл хөрөнгийн зах зээлдээ сүү компани томоохон бонд гаргаж байгаагаа зарлалаа. За бонд бол хөрөнгө босгож компани амжилттай ажилласныхаа дараа эргүүлэн төлдөг үрийн бичиг юм аа. За сүү компани 6 тэрбум төгрөгийн бонд усхан үйлдвэрлэлээ өргөжүүлэхэд зарцуулахаар төлөвлөсөн байна. За нэг жүнийг нь 100 мянган төгрөгөөр тогтоосон бонд маргаашнаас арилжигдэж эхлэх нэ. Өнөөдөр 60 жилийн түүхтэй сүү хувьцаат компани бонд гаргаж одоо амжилттай эхэлж байна. За өнөөдрийн байдлаар 1000 хувьцаа эзэмшигчтэй сүү компани мөтхөн 100,000 хувьцаа эзэмшигчтэй ногдл ашгаа авсан өр өгөөжтэй Монгол улсад одоо өшөөх чанартай сүү хийсэн компани болно. За бидний одоо хийж байгаа гол ажлуудын нэг бол бас үнийн фермийн ажил байгаа. Үнийн фермийн маань ажил бол өнөөдөр нэг 600-аад үнэтэй. Ирээдүйд бол бид 2,000-5,000 үнийн ферм хийхээр зорьон ажиллаж байгаа. За сүү компаний гол онцлог нь бол олон мянган малчит фермерүүдийг орлоготой тэднийг одоо ашигтай орлоготой байлгадаад бол бид их баяртай байдаг. Тэгээд өнөөдөр ажил амжилттай сайхан эхэллээ, баярлалаа. За сүү компанийн хувьд бол Монголын хөрөнгийн биржээр бондоо гаргаж байна. Энэ бондоо гаргаж байгаа гэдэг нь болохоор хувьцаагаас ялгаатай нь бол тогтмол өгөөчтэй. Тэ хувьцаа бол энэ бас хэлбэлцдэг, тэ баталгаагүй, тэ хизээ хэдэн төгрөгийн ашигтай болох нь. Бонд бол тогтмол өгөөчтэй учраас найдвартай яг хугацааны эцэст бол яг бондынхаа өгөөжийг бол авна гэсэн. Монгол Ардын нам мэдээлэл хийлээ. За тэд ерөнхийлөгчийн сонгуулийн за Баян Улгийн аймгийн санал хураалтыг гараар баталгаажуулан тоолох хүсэлтэй байгаагаа илэрхийллээ.
Учир нь өрсөлдөгч нам хүчнүүд энэ аймгийн санал тоолоход Монгол ардын нам нөлөөлсөн мэтээр тайлбарласан. За нийгэмд ташаа мэдээлэл тарааж байгаа учраас бүх нам хэвслийн ажиглагч за мэрэгжлийн байгууллагын төлөөллөлийг оролцуулан дахин нягтлж өгөх хүсэлтэй сонгуулийн ерхий ороонд өргүүлсэн байна. За 2017 оны эргэлтчийн сонгуульд нэр дэвшсэн 3 нэр дэвшигч 6-р сарын 26-ны өдөр болсон санал хураалтаар хинэнч олонхын дэмжлэгийг авч чадаагүй. Ингээд 7-р сарын 9-нд 2-р дахь санал хураалт ингээд хуулийн дагуу зохион байгуулагдахаар тавна зарлагдаад явж байна. За энэ 6-р сарын 26-нд болсон санал хураалтын дүн Баян Улгийн аймагт хоцорж сонгуулийн ерхий ороны сайруудаар орж ирсэн. За энэ асуудлаар Монгол Ардын Хувьсгал намаас нэр дэвшсэн Сайнхуугийн Гамбаатар энэ Баян Улгийн аймагын санал хураалтын дүнд одоо манай намыг нөлөөлсөн мэтээр мэдэгдэл хийж асуудалт хандж байгаа. За энийг бид бол эсэргүүцэж байна. За Баян Улгийн аймаг дээр маргаан үсгэд байгаа 35,000 саналын хуудсыг бол тоолох асуудлыг бид тавьж байгаа. За бид Баян Улгийн аймаг дээр байгаа энэ саналын хуудсыг бүхэлд нь тоолох, гараар тоолох ийм шаардлагыг өнөөдөр бид нэр сонгуулийн ерхий оронд хөргүүллээ. За ер нь энэ сонгуулийн нэгдсэн хуулийг 2015 онд хилцэж байх үед тухай бид сөрөг хүчин байсан. Энэ үеэр бид нэр сонгуулийн автомат машинаар тоолъё. За мөн гараар 100% тоолё гэдэг ийм саналыг тухайн сөрөг хүчин байсан Монгол Ардын нам санал тавьж байсан, ажлын хэсэгт нь хөргүүлж байсан. Гэсэн хэдий ч тухайн эрх баригчид энэ хуулийн төслийг боловсруулж исэн ажлын хэсэг хүлээж аваагүй. Зөвхөн 50% хүртэлт нь техникийн тоолго явуулъя гэсэн ийм зүйлийг хуульд оруулж өгсөн. За сонгуулийн ерөнхий хороо мэдэгдэл хийхдээ энэ хуулийн дагуу нийт төлөвийн саналын хуудсыг бий 1984 тойрог хэсгийн хороон дээр хэрэгжсэн санал хураалтын дүн техникийн тоолгыг хийсэн. За энэ техникийн тоолго хийхэд автомат машин болон техникийн тоолго шилжиж байгаа энэ гараар тоолохын ажиллагаан дээр ямар нэгэн санал зөрсөн тоол огт гараагүй гэдэг ийм зүйлийг мэдгдсэн байна. Гэсэн хэдий ч Монгол Ардын нам одоо энэ удаагийн Баян Улгийн аймаг дээр үүсэж байгаа энэ асуудал дээр бол бид нэр гараар тоолох шаардлагатай гэдэг энэ шаардлагыг бид нэр сонгуулийн ерхий оронд өнөөдөр аль биесээр ингэж хөргүүлсэн байгаа. Энэ тооллогыг яаралтай зохион байгуулах, энэ тооллогт энэ гурван намын нэр дэвшигчийн одоо албаны хүмүүсийг байлцуулах юм шаардлагыг бид бас давхар хөргүүлж байгаамаа. За ингээд эцсийн тав хүндээ хэлгээд бол Монгол Ардын нам бол за Монголын ард түмэн төрийн тэргүүнээ сонгох сонгуулийн ил тод шудраг ямар нэгэн хөндлөнгийн нөлөө засвар хий хоосон хардлт зориудын санаатай юм дөрөөж үйл ажиллагааг бол бид нар байх ёсгүй гэж үзэж байгаа. Ийм учраас энэ Баян Улгийн аймгийн дүнг бол бид нар гараар дахин тоолох юм шаардлагыг бид нар хөргүүлж байна. Дараагийн мэдээ хүргье. За урд төршөндөө өвчин тархах аюултай таруулсан худалдаанд гарсан мэдээлэл сошиал орчинд гарахулсан. За хүний амь насандаа хүрсэн тохиолдол байгаа гэж бичжээ. Харин манай улс таруулсны хэрэглээнийхээ 70% урд төршөөс нийлүүлдэг байна. За тэгвэл энэ асуудлаар мэрэгжлийн албаны байгууллагаас тодруулга авлаа. Өнөөдрийн байдлаар ямар нэг сэрэмжлүүлэг ирээгүй байгааг хэлж байна. Ерөнхийдөө бол урд төршөөсний 20-д аж ахуй нэгж оруулж ирж байгаа. Жимс хүнсийн нөгөө энэ дээр болохоор сүүлийн жилүүд бол Оросын холбооны улс Польш гэсэн орнуудаас бол Европын орнуудаас бол жимсний эзлэх хувь хэмжээ бол их байсан. Одоо урдаас бол 30-аас 35% л орчирч байгаа. Бид нэр бүгдээр чатлаар дусан чанар хориц цэрийн ерхий газрын та бол хамтарч ажилладаг. Энэ үднээсээ бол гадаад харилцааны хэлцээр дэмжүүлэн мэдээлэл авах. Одоо хэлцээ холбогдох бодлоготой бол ярьсан байгаа. Үнний дагуу бол хэдэн чанар хориц цэрийн ерхий газар дээр алуу эсвэл манайд ийм мэдээлэл бүрдэгтэйгөө их хариу өгсөн байгаа. Одоо хараа хүнсний аюулгүй байдалд өөртөө ирсэн хүнснээс шалтгаалсан хорлох халдвар өртөхгүй байхын тулд хэрэглэгч маш их чухал үүрэгтэй байгаа. Өөрөө одоо бараа бүтээгтүүнээ сонгож авч яаж мөнгөөрө худалдаж авч яаж өөрийнхөө эрүүл мэндийн эрсдэл үүсэхгүй тулд одоо гарал үүсэн тодорхой хугацаанд дуусаагүй шаардлага хангасан нөхцөлд худалдаалж байгаа бүтээгтүүн бол авах ёстой. Одоо ил задгаа юм уу гадаа ямар ялангуяа ойрын өдрүүдэд маш их халуун байна тийм. Энэ ил задгаа худалдаагүй л угаасаа хуулиар хоригдчихсан. А гэтэл хориглоод одоо бид нар тодорхой хэмжээгээр мэрэгжлийн хэлтэн байгууллагын зүгээс хяналт хийгээд байдаг. Тухайн үед хяналт хийж яхад байхгүй юмаа хураачаал хэсэг хугацааны дараа гараад ирдэг. Одоогийн бидний хууль эрх зүйн орчингоор яаж байгаа вэ гэхээр зэрэг ерөөсөө л хэрэглэгч өөрсдөө бас маш их чухал одоо үүрэгтэй байх хэвээр. Дөрвөн ширхтээ орж. Одоо тэр нэг ногоон арьж байгаа шүү дээ. Аха. Тийм дөрвөн ширхэ орж идэг байхгүй. Ер нь нэг шуйга килограмм нэг хэд орчим татах уу? Одоо нэг доодол нь 3 кг 4 кг тэлээд байна шүү дээ. Бүр том шиг бол 5 кг. Тэгээд
өдөртөн зарждаг болохоор тийм байдгүй. Яг хаяа маяа нэг юу таарч нэг тийм гарч тохиолдол байдаг байх гэж бодож байгаа. Тэгэхээр тэр болгон тийм муу гараад ингэж байхгүй. Яад юм бол тийм хүн хүмүүсээс яриад ахшиг байх юм бас. Би сонссон л та тэр. Тэгээ айгаад иш шүү дээ. Эний чинь нэг ам зарахаас бас. Одоо маргааш ирээсээ тэр барсаас ахаараа шинжлэх бичиг нь авч ицаар юм. Баси барсалтааны төвийн жимсний ногоноос одоо тухайн энэ яг нэг жимс ногоо анхтаа ер нь шинжилгээний бичгийг та хардаг уу? Авдаг. Шинжилгээний угаасаа бичгтээ өгдөг ш. Капитан Смартын зэрэг өгдөг. Шинжилгээний зүгээс жимс судалтаа анхтаа хари шинжилгээний бичг нь байна уу гэдэг ч юм уу тийм шаардлага нь тавьдаг. 50 дан зөндөө тавьдаг яг бид чинь. Өдөр алхам тийм юм тавьдаг ш. Тэгэл яг энэ чинь өдөртөн зарцдаг болохоор тэгээд мөө юм байдгүй шээ. Яг тохиолдол хүмүүс яг шалгахаар шинжлэх ухааны явах тийм гарч ич болно шүү дээ. Тохиолдлыг юм байгаад. Тэс баян тийм мөө юм гараад ирэв байхгүй шүү дээ. Одоо барсаас энэ жимс бид мөглөө бол уул нь өдөр болгон шинэ зам сард шинэ жимс сардаг шүү дээ. Барс тараас очиад шинжилгээ авахд бид угаасаа шинжилгээтэй жимс сарж байгаа шүү дээ. Тий. Өдөрт ганц хайрцаг юм очиж байгаа шүү дээ. Ганц хайрцаг нь очирол ингээ өдөртөн дуусаад тэнд хонуулаад өнжүүлээд байдгүй шүү дээ. Гол нь тэгээ гол нь барсаас очиж шинжилгээ авах цаг танаар. Бид нас шинжилгээний бич барсаас килээл байгаа тэр усуд зарим нөгөө зарим нас үгүй байгаа. Барсаас ч одоо яан зэн